Би одоо бас энэ 5 жилийн үндсэн чиглэл дотроос ялангуяа одоо энэ говийн бүс нутгийг яаж хөгжүүлнэ гэж одоо онцгойлон заасан заалт юмуудыг бас олж харахгүй байна. Үндсэндээ Монголын говь бол чимээгүүгээр устдаж өгөө болж байгаа. Дээрэс нь одоо бас маш хөдөлгөөнтэй тогтургүй гэр одоо ийм өгөө болж байгаа ийм бүс нутгаа. Бүх одоо говь сонгогдсон гүшүүд ярьж байгаатай би бас саналлаг байна. Үндсэндээ бол одоо Монголын говь уул уурхай хөлд одоо үнэхээр талхлагдсан, малын бэлчээргүй болчихсон, хөдөө аж ахуйн одоо чиглэлээр ямар нэгэн доктортой үйл ажиллагаа явуулахд бол ямар ч тийм боломжгүй болчихсон юм чимээгүй нүүж байгаа юм одоо бүс нутгаа гэж ингэж одоо харагддаг. За хоёрдугаарт би уул уурхай яамнаас бас асуулт асууя. Монголын говь бол тэр чигтээ уул уурхай лицензэнд олгогдоод ингээд одоо үндсэндээ бол уул уурхай хөлд хэрэгцсэн хилмэгцсэн юм байдалтай байж байгаа. Энэ уул уурхайтай холбоотой асуудлуудаа хэзээ зэгсэж ямар байдлаар энэ лицензүүдийг ер нь хөнгөлөх чиглэх талаар ямар ажлуудыг авч хэрэгжүүлэх гэж байгаа вэ? Ялангуяа Дундгуй аймагт одоо сүүлийн үед их гараад байгаа тэр малч ард иргэдийн маань одоо маш их анхаарал одоо тавьж байгаа тэр урааны асуудлууд дээр тавих маань одоо ямар бодлого чиглэлээр хэрэгжүүлэх гэж байна вэ гэдэг. Сүүлийн 6-7 жилийн хугацаанд одоо тусгай шүрлийн тоо бол жил тутам тогтмол багассаар ирсэн байж байгаа. Нэг хэсэг бол энэ одоо 10-20% байсан бол одоо өнөөдөр бол нийт газар нутгийн 4.3%-ийг тусгай зөвшөөрлийн талбай эзэлж байгаа. Үүн дотроо хайгуулын тусгай зөвшөөрлийн тоо бол 3.3%. За ашиглалтын тусгай зөвшөөрлийн нийт талбай бол ерөөсөө 1% хүрэхгүй хэмжээг эзэлдэг. За үүн дотроо ашиглалтын тусгай зөвшөөрөл дотроосоо бол одоо эвдэрсэн одоо уул уурхайд өртсөн талбай хэмжээ бол бүр маш бага 5 дахин бага 0.2% хүрэхгүй юм тоо байдаг. За нөгөө талаасаа бол мэдээж хэрэг одоо дөрөнгөд амьдарч вэ? Одоо иргэдийн одоо орон зайг хамгаалсан, тэднийос хэрэг ашгийг хамгаалсан шийдвэрийн дагуу энэ лицензэн та багсан боловч нөгөө талаасаа бол бас магадгүй төр засгийн хэмжээнд лэд одоо шийдэмгийн шийдвэр гарах хэрэгтэй байна. Нэг бол одоо лицензэн таогоо басгасаар байгаад ялангуяа энэ чинь ашиглалтын лицензэн таа маань 1600 болсон, хайгуулын лицензэн таа бол 1000 одоо хүрэхгүй шах болсон байж байгаа. Тэгэхээр энд явандаа бол өнөөдөр энэ уул уурхайгаа биднес өнөөдөр одоо эдийн засгийн тулгуур зөвтгүүр салбар гэж ярьж байгаа өнөө үед бол лицензийн тоо цөөрөд биднес ашиглах багцмалхлын тоо манд багасаад байх юм бол энэ маань сүлдээ бол өнөөдөр эдийн засаг маань одоо тулгуургүй зөвтгүүргүй хүлгүүл болно гэсэн үг. Мэдээж хэрэг салбарын яамны зүгээс бол одоо илүү өртөг шингээсэн, илүү одоо гүн боловсруулсан, одоо эдийн засгийг солонгоруулсан эмхтэн үйлдвэрүүдийг дэмжиж байгаа боловч өссөн өсөөгөө биднес газрын доорх баялагийнхаа хэмжээг мэдэх тодорхой одоо үе шаттайгаар төвлөрүүлж тодорхой үе шаттайгаар одоо үе дараалан ашиглалтанд оруулах асуудал зайшгүй яригдана. Тийм учраас бол энэ асуудал дээр бол одоо биднес ирэх 4 жилд бол хайгуулын лицензийн талбайг бол нэмэгдүүлж гадаадын хөрөнгө оруулалтыг бол нэмэгдүүлнэ гэсэн тийм бол үзлүүд баримтлал бол энэ үйл ажиллагааны хөтөлбөр дотор явж байгаа. Тэр дотроо геологи улсын төсвийн хөрөнгөөр хийгдэг геологийн судалгааны суурь судалгааны ажлыг бол нэлээд нэмэгдүүлэхээр байж байгаа. Энэ нь бол явж явж явандаа бол өнөөдөр гадаадын хөрөнгө оруулагчдыг суур мэдээлэлээр хангадаг. Геологийн суур судалгааны ажил үндэсний геологи алба байгуулагчснаар бол илүү эрчимжих ёстой. Ингэснээр бол ирээдүйн том ордууд нэгдэх энэ суур судалгааны ажлын одоо мэдээлэл хөрөнгө оруулагчдыг дуудах учиртай. Гэхдээ бас нэг талаасаа бол би бас одоо санаа зовж байгаа мөхцөс хөшөөнийг ойлгож байна. Яагаад гэвэл өнөөдөр энэ жижиг олон ширхэг жижиг уурхаануудыг бол биднес яа харахгүй бас цөөлөх ёстой. Томоохон хэдэн ордуудыг ашиглах том ордуудын одоо нөгөөжийг эдийн засгийн хэвийг хөвийг нэмэгдүүлэх ёстой гэдэг дээр бол би бас санал нийлж байна. За урааны асуудлаар бол бас гүшүүн маань санаа зовж байгаагаа хэллээ. Яа харахгүй бол урааны асуудал бол хүн бүхэнд бол нэлээд бол одоо эргэлзээ мадаг төрүүлсэн юм асуудал байдаг. За энэ асуудлаар бол одоо бие ажил авсны дараахан бол энэ Мон Атом компани болон Цүмэн энерги одоо газрын дарга нартаа уулзч ярилцсан байж байгаа. За үнэхээр тэр одоо юу Дорногой аймагт болсон тэр асуудал тэр мал одоо төл яагаад тийм одоо өгдсөн ямар учиртай шалтгаантай байгаад тэр бол хийсэн судалгаа шинжилгээний материалыг бол одоо авч байгаа. Тэрний дагуу л одоо материал төрөөсөө ирж байгаа. Үнэхээр учир шалтгаан нь уран талбайтай байна уу эсвэл өөр ямар нэгэн учир шалтгаан байна уу гэдгийг бол биднес эхлээд мэдэж ойлгох ёстой. А тэгээд түүний дараагаар бол мэдээж хэрэг энэ асуудал биднес нэг бол урааныг олборлох уу эсвэл урааныг А нэгдүгээр энэ дрийн микрофон дээр 1 минут нэмээд өгчээ. Энэ чухал асуудал гүйцээж харуулъя. За, тийм учраас бол өнөөдөр энэ асуудалд бол шинжилх ухаанчаар хандаж үнэхээр энэ шалтгааныг тодруулж үнэхээр одоо бодитой мэдээллийг бол одоо мэдээллийг одоо хүмүүст түргэх ханх ийм чиглэлээр бол одоо яам нэг салбар яам бол мэдээж одоо голлон манлайж оролцох ёстой гэж үзэж байгаа.
үнэхээр уран одоо сөрөг байдлаар нөлөөлж байгаа тохиолдолд бол мэдээж ирэг энийг бол одоо хориглох болох ёстой. Хэрвээ энэ бол шалтгаан уран биш байх юм бол бид нас арай өөр шийдвэрийг гэтэл энэ бол илүү одоо өндөр төвшөнд авах гарах ёстой шийдвэр гэж үзэж байна. За баярлалаа.